үзэгчтэй үргэлжлүүлээд VIP ярилцлага хүлээ авч үзнэ үү. За тэгэхээр яг одоо ярилцах хүн маань Японы entrepreneurship хөгжлийн төвийн захирал за Харада Кикоко гэдэг хүн одоо өргөдөж ирсэн байгаа. За бид энэ хүү хүнтэй бол Японд одоо энэ entrepreneur хүмүүсийг одоо хэрхэн дэмждэг, за мөн одоо засгийн газар нь ямар дэмжлэг төсөлцөө үзүүлдэг, Монголд ямар одоо энэ өөрчлөлт шинжилгээ хэрэгтэй байгаа талаар ярилцахаар үрсэн байгаа юм а. Танд өдрийн мэндийг. 今回、あの、モンゴルで初めてのアントレプレナー өдрийн мэнд хүргэе. Миний хувьд Монголд анх удаа ирж байна. Энэ хуралд өргөдөж оролцож байгаадаа маш их баяртай байна. Японд сүүлийн 10 жилд энтерпренерийн тухай хүчтэй ярагдаж эхэлсэн. 10 жилийн өмнөөс яг ийм төрлийн бизнес эрхлэх гэж байгаа хүмүүсийг сургая гэж хийсэн байдаг юм л да. Ингийн тулд сургалтын нарийн хөтөлбөр хэрэгтэй, мөн улсаас дэмжлэг хэрэгтэй болсон. Тиймээс улсаас тодорхой хэмжээний төсөв гаргаад их сургуулиас нь эхэлж энэ талаар зааж эхэлсэн. Харин сүүлийн үед коллеж 10 жилийн боловсралаас эхлээд энтерпренерийн боловсралыг олгож эхлээд байна. Одоо Японы их сургуульд энтерпренерийн тухай сургалт хичээлүүд явагдаад эхэлсэн нь том амжилт ч. Монголд олж байгаа өнөөдрийн хурал сууж байхдаа 15 жилийн өмнө эхэлж байсан өөрийгөө дурсан харцуулаа. Би 15 жилийн өмнө энтерпренеруудад зориулж сургалт сурталчилгаа хийж түгээн дэлгэрүүлэх зорилгыг тээжсэн хүн л дээ. Яг тэр мөч бодогдож сууж байна. Японы засгийн газраас залуу бизнес эрхлэгчид энтерпренерийг дэмжих үйлчилгээ нэлээд идэвхтэй явагддаг. Тодорхойлбол залуу бизнес эрхлэгчдэд бага хүүтэй банкны зээл олгох, мэрэгжлийн зөвлөгөө өгөх, ажлын байртаа болохын тулд хямд түрээсийн байр олж өгөх энтерпренерийн сургалтууд тогтмол явуулаад эхэлсэн. Мөн хувийн байгууллагуудад ч гэсэн энэ талаар судалгаа өгч ажилладаг байгаа. Монгол улсад энтерпренер хөгжих боломжтой байна уу? Тэгээд Монголын засгийн газар энэ дээр ер нь хэрхэн анхаарч ажиллах ёстой гэж та үзэж байна? Японд засгийн газар хичнээн өндөр түвшинд дэмжлэг үзүүлдэгч бизнес эрхлэгчдийн тод төдийлөн нэмэгдээгүй байгаа. Ягаад гэвэл бизнес эрхлэх хэрэмэлзэлтэй залуучууд бол ховор байдаг. Харин Монголыг харж байхад залуучууд маш их идэвхтэй байна. Бизнес эрхлэх хүчтэй, шинэлэг санаагаар дүүрэн байгаа нь харагдаж байна. Тиймээс тэр хүмүүсээ яг адилхан түвшинд нь дэмжих хэрэгтэй хаа. Сургалтаарч тэр, мөнгөөрч тэр бодлогын түвшинд нь дэмжих хэрэгтэй гэдгийг хэлмээр байна. Шинээр гарааны бизнес эрхэлж байгаа бизнес эрхлэгчид одоо юуг анхаарах шаардлагатай бол? Мэдээж нэгдүгээрт гарааны бизнес хэрэглэгчдэд хүрч байна уугүй юу гэдгэн чухал. Энэ талаар судалгааг нарийн гаргасан байх хэрэгтэй. Харин хоёрдугаарт бизнес план хэрэгтэй. Тэр нь төгс төлөвлөгөө байх ёстой. Мөн зөвлөгөө өгдөг, дэмжлэг үзүүлдэг хүн бас байх хэрэгтэй. Энэ нь бол маш чухал. Өнөөдөр зохион байгуулагдаж байгаа энэ хүү чуулга уулзалтаас ямар үр дүн гараасаа гэж та хүсэж байна? Монголын энтерпренеруудад Өнөөдрийн чуулганд ирсэн зочдоос маш олон санаа гарч байна. Тэр дундаас Монголд тохирсон бизнес санааг олж аваасай гэж залуучуудад хандаж хэлмээр байна. Японы одоо маш өндөр хөгжилтэй болсон нууц нь одоо магадгүй энтерпренер хүмүүс олон байдагтай холбоотой болох гэж ойлгож болох уу? Нөгөө талаас нь Монгол улсад энтерпренеруудыг хөгжүүлэхэд хамгийн гол нь одоо ямар хүмүүсийн үүрэг оролцоо тэнд их байх вэ? Хамгийн чухал хүмүүс маань өөрсдийн бизнесээ олон жил эрхэлсэн хүмүүс эдг. Тэдгээр хүмүүс анх бизнесээ эрхлэхдээ ямар туршлага хуримтлуулсан бэ гэдэг асуудал нь маш чухал. Тиймээс тэднээс суралцах хэрэгтэй. Харин Японд олж ижиг донд бизнес эрхэлдэг хүмүүсийг оролцуулбал 5 сая орчим бизнес эрхлэгчд л байдаг. Тэдний таанд гарааны болон үндсэн бизнес эрхлэгчд нь орсон гэсэн үг л дээ. Одоо юу гэдэг энтерпренер буюу одоо гарааны бизнес эрхэлж байгаа хүмүүсийн эргэлтийн хөрөнгийн асуудыг Японд ер нь яаж шийддэг вэ? Энэ хүмүүс хамгийн эхлээд ер нь бол Монгол улсын тухайд хэм бол зээл байна л да. Хамгийн эхлээд хөрөнгөө бий болгох гарцсан. Тэгвэл Японд ер нь ямар байдаг бол? Японы засгийн газрын төрийн өмчлөлт банк байдаг. Гарааны бизнес эрхэлж байгаа хүмүүст тэр банкнаас эхэлж зээл олгодог. Сүүлийн үед гарааны бизнес эрхэлж байгаа эмэгтэйчүүд болон өндөр наснууд өндөр зээл олгодог болсон. Энэ нь тэднэрт том давуу тал болсон. Мөн Японд өмнө нь банкнаас зээл авахд батлан даагч болон барьцаа хөрөнгө гэж шаарддаг байсан. Харин шалгуур байхгүй болсноор
зээл авах боломж нь илүү нэмэгдсэн. Монголч асуудгүй тийм болох хаа гэж бодож байна. Хамгийн гол нь залуучууд бүтээл сэтгэлгээг алдахгүй байх нь чухал. Тэгэхээр танд баярлалаа. Тэг манай энэгүй одоо ярилцлаганд өргөдөөж Японд ер нь энтерпренер хүмүүс ямар байдгийн талаар баггүй ойлголтыг ус үзэгчэд авсан байх гэж найдаж байна. Танд амжилт хүсье. Ярилцлаганд оролцсоноос баярлалаа. Танай хамт олон амжилт хүсье.